Perdi. Тэд энэс мустар чадахгүй. Самурай. Ёсто бүгдээр мус самурайг нэтүүлс тэр биш байсан бэ. Барчла барч. You came, my lord. You're safe now. You see your Ah!
Ой, өнөөгөө чи хардаа. Хаан. Ой, өнөөгөө чи хардаа. Хаан. Энэ үхчихээ. Асаг алуурсан ойр бай. Ой. Тэр тэн байгаа юу? Юм алгаа. Уцаа дэрж мэдэн. Сэрэмжтэй бай. Асаа дурчруул. Үхтэл болгоно. Ой, өнөөгөө чи хардаа. Хаан. Ой, өнөөгөө. Ари. I've never been so thankful. Be careful up there.
Зэний явчихжээ. Нэг юм хөдлөсөн. Ноо! Moment, I thought you were Gosaku himself. Please, take this key. He'd be grateful if you